Бэлгээ авчээ. Аа, ямар гоё юм бэ. Сайн уу? Баяртай. 2025 оны 1 сарын 6 өглөө 7 цаг, челленжийн дөрөв дэх өдөр. Өнөөдөр нэлээн их ажилтай, ажлын өдөр, нэг дэх өдөр. Тэгээ дээрэс нь манай офисын бас жилийн эцсийн тайлангийн хурал болно. Тэгээд өнгөрсөн 2024 онд яг юу хийж бүтээсэн баг хамт олноороо буюу офисоороо тий. 25 онд юу зорж байгаа, ямар өөрчлөлтүүд гарч байгаа ч гэх мэтчилэн ингээд тайлангийн хурал өглөө 9 цагаас болно. Тэгээд тэрнээс өмнө амжиж фитнесдээ орох гээд 6:20 гэж боссон боловч гарах гэж хоол унд эргүүлж байсаар байгаад 6:50-д л гэрээсээ гарч амжлаа. Гэхдээ яг нөгөө хүүхдүүд сургууль цэцэрлэгийн хүүхдүүд амарсан байгаа болохоор зам бол их сайхан чөлөөтэй байна. Улсад ороод ирлээ гэдэг шиг. Маш хурдан хүрээд ирлээ. Өнөөдөр гяс чийж хийж гарна. Тасалбартаа гяс машинд чид гарахгүй бол нэлээн байна. За, өглөөний мэнд. Сайхан амарсан та. Сайхан амарсан уу? Нуруу ээж байгаа юм уу? Тий. За, хажуу алдалт яваарай. Алдалт удаан бариа яв. Мэдрээд удаан яв, удаан. Аа, зүйтэй. За, 5 6 7 8 9 10. За, мөрөө жоохон халаач. Шахалтан дээр мөрний шахалтан дээр мөрөө жоохон халаач. Босноо. 1 2 3 4 5 6 7 8 9 5 авчаарай. Аа, 1 2 3 4 5. За, бол. Мөр тавлаа. Тэгээ. 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 4 5 6 7 8 9 20. За. Өнөөдөр хэдрүүлэх. Дугуйчин цөөхөндөө авсан юм. Өнөөдөр 70 руу л орчих. Тэгээ 70-аар 81. Тийм үү, дээр мөрөө огтой. Аа. 85 84 5 5. 80 хэд явж байна? 5. 5 6 7 8 9 10 11 12. Дараагийн чинь юу дээ? 70. 70. 5 6 7 8 2 ганц. Э, сайн сайн. Хүнд байна уу? Сүүлийн 3 дөрвөлж байгаа. Аа, гоё. Яг наадах чинь яг зөв байгаа. Гэхдээ наа чинь жоохон хүндэтээд Би 7-ны дараа 80. Тийм. За, тэгээд фитнес хийхгүй байгаа эсвэл яг өөр спорт хичээлж байж болно л доо. Тийм залуучууд байх юм бол фитнес хийгээрэй. Заавал манай фитнес дээр биш те. Гэртээгөө ойрхон байгаа фитнест яваарай. Одоо та 20-той эсвэл 30-тай ч байж болно те, хэдий ч байж болно. 20 жилийн дараа ямар бие гадартай, ямар эрч хүчтэй, ямар физиологийн хувьд чадамжтай байх вэ гэдгээ яг энэ цаг үеэс хичээж хөдөлмөрлөж хийж бий болох юм байна гэж ойлгож байгаа шүү дээ. Зөв үү? Тэгдэггүй яа. Гоё. За, дахиад цээжний дээд хэсэг явсан. Энэ бас их цээжийг гоё сонгож өгдөг. За, ямар байна? Цээж хөөж байна. Before we get started, does anyone want to get out? Мэдрэгдэж байна уу? Ер нь supplement уудаас ямар supplement ууж байна? Тус шүүж байгаа. Креатин уужаа зээл дээр очлаа. Креатин болж байгаа. L-карнитин бас уугаад байсан тий. L-карнитин. Тэр би ингэж уугаад байгаа шүү дээ. L-карнитин одоо сүүлийн тестийнхаа дараа одоо сүүлийн тусам болохоор уугаад тэгээ сүүлд нь ингээд кардио тэрнийхээ өмнө уудаг шүү. Кардионы өмнө уудаг. Аа, болно. За, тестийн өмнө болохоор яг буцаад очиж орж ирэнгүүтээ юу болж хулгайч болж. Тэгээд чинь халаалтын 20 минут одоо тэр шүү дээ. Тэгээ тос руу ороод. Креатин өдөр болгон ууж байгаа сте. Креатин адил. L-карнитин хоёр өөр юм байлаа шүү дээ. Хоёр өөр. Креатин, карнитин Нэг гэж бодоод байсан л шүү дээ. юм байна гэж бодоод. Адилхан 7 одоо цаг 8 4 болж байна те. 7 7 гарах хугацаа Тэгээ 15 15 минут. Одоо бараг ингэж хийсэн дээр хоёр дасгал те. Тий. Тэгэхээр ам халахгүй илүү амрахгүй. Тэгээ дасгал хоорондын амралт маш богино байх ёстой шүү дээ. Ер нь бол тий. За дараа. Гэхдээ ам хийчихээр чинь нэг бараг 5 минут амраад байгаа юм уу? Яагаад байгаа юм тий? Нэг, хоёр, гурав, дөрөв, тав, зургаа, долоо. Янз бүр биш дээ. Гоё сунгаад. Янзын. Цээжний дээд хэсгийг бол гоё ажиллаж байна даа. Про түвшинд ирсэн юм аа. Тэ. Тэ. Одоо бас биеийн жин бас багассан, тэр бас нөлөөлж байна. Бас ойрд зоны өмнө бас жоохон өвдсөн, нуруу муруу гэх юм байт юм аа. Тэ. 25 он. Check check one. 1 2 3 4. Эпос влог Би 3 а 4 чөлөө. 4. Challenge, өөртөө алцах challenge. Өдөр 100 өдрийн 100 өдрийн challenge эхэлсэн. Өдөр болгондоо амжилт хүсье. Баярлалаа. Монголиагийн хэмжээнд шилдэг штэ миний найз те. Мундаг бүсгүй шүү. Харж явдаг шүү найзаагаа. Тийм биз дээ андаа чи Эрдэнэ. Эрдэнэ л хардаг л гэсэн л дээ. Би ч үгүй л гэсэн л дээ. Гарцгаацсан уу? Sky Hub Office-ийн 2025 оны өвлийн тайлангийн хурал болох гэж байна даа. Hi babes. Hi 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 hi. Ямар олоолаа юм бэ? Хүү. Энүүгээр ингээд далимдуулж байгаа доочор дарчих юм биш үү за гэж. Боломжгүй. Байж нэс нь урагшаа яваад болоогүй хийгээ. Ямар олоолаа юм бэ? Зүгээр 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 зүгээр. Тэгээд дундуур нь чихээд орчих. Аа, шинэ оны минь. Ойчор дарих шилдэг арга байгаа сте. Найз нь ингээ явж гинөө, албаны ажилд явж гинөө. Аа, энд юу болоод байна? Сайн уу, цалч шинэ оны минь. Бэлгээ авчээ. Аа, ямар гоё юм бэ? Юу тараагаад байна? Юу өгсөн бэ? За, аяга байна. Байна. Дэвтэр байна, хавтас байна. Энэ мэдэхгүй, энэ дэвтэр биш, энэ нэг өөр юм байх шиг байна. Хавтас байна. Энэ хайрцагтай юу? Хайрцагтай юм харин юу юм бол доо. Ангол гэлтэй тулагч. Оо, дэвтэр тэгээ бал биш те. Ямар гоё юм бэ? Nice, nice. Ингэж харах юм бэ? Ямар гоё юм бэ? За, ингээ тайлангийн хурал. За, борлуулалтын дундаж хугацаагаар нь хараад үзэх юм бол За, оройн 9 цаг 22 минут болж байна. Челленжийн дөрөв дэх өдөр. Бичлэгэндээ хаалт хийж сурах гэж байна. Хичээж байна, оролдож байна. Тэгээд ажлаа хийлээ. Байрны заруудаа орууллаа, идэвхжүүлэлтүүдээ хийлээ. Аа, шинэ байрнуудын мэдээллүүдийг зөвлөлээ. Аа, тэгээд төлөвлөлттэй холбогдолтой ямар нэгэн асуудал болоод байр хайж байгаа болон байр зарах гэж байгаа. Худалдаа үйлчилгээний талбай зарах гэж байгаа бол холбогдоорой. Аа, тэгээ ямар ч байсан челленжийнхаа дөрөв дэх өдрийг төгсгөл хийж сурч байгаа, төгсгөл хийсэн юм видео ер нь хийхгүй яваад байсан. Тэгээд удахгүй челленжийн контент видеонууд маань илүү чанаржаад сайжраад явах байхаа үзэж байгаа хүмүүс байх юм бол баярлалаа. 100 өдөр надтай хамт байгаа.